хуулийн шинжилсэн найруулга бол маш их засаг залруулах юм байгаа. Яагаад гэвэл энд хүнийг ажлын байртай болгохын тулд тухайн хүний хөгжид дивжид ажил олгогч болгохын тулд дэмжих хэмиг хийх ёстой. Тэр болгоныг жижиг бизнес эрхлэгчдэг бол үнэхээр боомьсон. Тэднэрт одоо дахиад нөгөө төрийн шахалт шантажийг бий болгосон. За тэр дундаа одоо бас энд чи юу гэж нөгөө ажил хаялтыг зохион байгуулахыг одоо үйлдвэрчний эвлэлд бүгдийг үйлдвэрчний эвлэлд хийх ёстой гэж хэлээд тэгээ нөгөө үйлдвэрчний эвлэлд одоо 1% дотор бүгд төлдөг болох юм байна л да. Тэгээ төлөх төлөхгүй эсгээ иргэн өөрөө шийдэх байхад энэ хуйлаар бараг тэгээд үйлдвэрчний эвлэлийн гишүүн юм чинь гишүүн болж байгаа болвол гэдэг утгаар оруулах гэж байна. Тэгэхээр өмнө нь бол ажил хаях тухай шийдвэрийг тухайн ажилтны эрх ашиг хууль ёсны сонирхлыг төлөөлөх байгууллага буюу нийт ажилтны хурлаас гаргана гэж байна. Гэтэл өнөөдөр үүн шүү дээ ажил хаялтыг хангалттай зохион байгуулж байгаа. Тэгтээ боловсролын салбар, эрүүл мэндийн салбар. Яагаад гэвэл энэ хоёр салбраас албан журмаар төрийн байгууллагаар нь дамжуулаад цалингаас 1% татвар авчдаг учраас зөвхөн энэ байгууллага юу хийж нөхөр ажил хаялтыг л зохион байгуулдаг. Тэгэхээр энэ хуулинд нэлээд өөрчлөлтүүд орох ёстой. Сая тэр ажил олгогч эзэнтэй холбоо Ганбаатар даргатай мөн худалдаа ажил дүрийн танхимынхантай би бас холбогдож тодорхой тодруулга мэдээллүүдийг авсан л да. Эдгээр үнэхээр гүч хүрээгүй гэж байгаа юм. Гүч хүрээгүй гэж. Энд ерөөсөө л зөвхөн арай зөвхөн нөгөө нэг хөдөлмөр эрхлэх гэж байгаа хүнийг хамгаалж болно, хамгаалаг байх уу. Гэхдээ ажлын байртай болгох нөхцөлийг бүрдүүлэх тэр бүх халдуудыг энд хийж өгсөн гэдгийг бид нар хэлжсэн шүү. Тийм учраас одоо цаашид юу гэж хэлэх гээд байна нөхөр, энэ үйлдвэрчний эвлүүдийн эрхийн тухай хуульд энэ хуультайгаа зэрэгцүүлээд бас эрх үүргийн тодорхой болгоод зах зээлийн 27 28 дахь жилдээ орж ирж байгаа энэ нийгэмтэйгээ зохицсон тийм хэмжээний хуулийн заалт зүйлтүүдийг өөрчлөх хэмээн уг засгийн газраас зэрэгцүүлж оруулж ирэх ёстой. Хэрвээ тгээгүү тохиолдолд энэ тэр бүгд нэр Монголд орд улсын хууль тогтоомж дэгэд хуучин байгаа 91 он энэ хуулиар нь явуулах гэж байгаа бол хөдөлмөрийн хуулийн хуучин зүйл залтаар нь тэр нийт ажилчдын хурлаас шийдвэр гаргана гэсэн энэ залтаар нь орж ирэх ёстой гэдгийг бас нэмж хэлье. За мөн энд яаж байгаа вэ гэхэдэг дампуурчхан аж ахуйн нэгжүүд үйл ажиллагаагаа явуулж чадахгүй алдагдлалд орсон аж ахуйн нэгжүүд хүнээ цөөлөх, хүндээ цалин өгч чадахгүй хэмжээнд болоод хүнээ цөөлсөн тулд цөөлсний төлөө 6 сар л ажилласан бол тэрнээс дээш хугацаанд 6 сараас дээш ажилласан байх юм бол тэтгэмж өгөхөр хэмжээний заалтууд байгаа учраас ерөөсөө л нэг 5 сар ажиллаулаад ажилласаа халаад байхаас өөр аргагүй байдал төрж байгаа юм. Сая тэр инк амгалан гишүүний өвдө санал нэг байна л да. Хөдөлмөрийн наа захын дөрөлтөй болохын тулд маш их одоо цаг хугацааг зарцуулдгаа гэж. Энэ үнэн шүү. Ийм боломжийг олохгүйгээр хүнээ сурах гэж тэрнийг дэвчээртэй хандах боломжийг олохгүй нөхцөлийг энэ хуйлаар бий болгоод байгаа. Мөн малчд маань одоо хөдөлмөрийн хуулийн гэрээ хийгээгүүл бол нөгөө малн цөөрөөд малчнаа малч нь хэрвээ харамсахгүй ажиллаж явах юм бол ажилдаа тэнцэхгүй байх юм бол бас тэтгэмж өгөх болох ч байгаа байхгүй. Ийм хэмжээнд энэ залтуудыг оруулснараа цаашид ажлын байр бий болгох, ажил олгогч болгох ийм юмыг бүгдийг хааж байгаа шүү гэдгийг энэ дахин дахин хэлье. Тэгээд энэ хуулийг гүшээ болсонгүй болохын тулд тэр үйлдвэрчний эвлүүдийн эрхийн тухай хуульд өөрчлөлт оруулаагүй тохиолдолд энд тэр үйлдвэрчний хаяг хэмжээ гэж шүү.